Өчигдөр азгуудын цосо бүхнийг хамаарат хоолон уусан конвенцийн соёлын батлагдлаа хуулийн төслийг аюулгүй байдлаа гадаадуулсан байнгын хороо өнөөдөр хэлэллээ. Хүчээр азгуудын цосоос хамгаалахаа ийм төрлийн үйлдлийг галсан зогсоохоос гишүүн улс бүр уг үйлдлийг гэмтрэг гэж үздэг байна. Харин манай улс энэ төрлийн гэмтрэгийг эрүүгийн хууль тогтоомжтой туслах хогорсон этгээдийн эрх ашиг хамгаалалтаар тодорхой аргач авахад оршиж байгаа юм байна. Хүчээр алга болохоос бүхнийг хамгаалах тухай олон улсын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийн гол зорилго нь хүний хүчээр алга болохоос хамгаалах ийм төрлийн үйлдлийг давсан зогсоох зорилготой юм байна. Конвенцийн 2-р зүйлд зааснаар хүчээр алга болгох гэдэг нь алга болсон аливаа этгээдийн эрх чөлөө хассан явдлыг хүлээн зөвшөөрөхөөс татгалцсан буюу түүний хувь заяаны талаарх мэдээлэл эсвэл оршин суугаа газрыг нуусны улмаас тухайн этгээдийг хуулийн хамгаалалт эдлэж чадхааргүй байдалд хүрэхээр төрийн төлөөлөгчд буюу этгээдүүд эсвэл төрөөс эрх гогцсон дэмжлэг буюу зөвшөөрөл авсан бүлэг итгээд тухайн этгээдийг баримтлах, саатуулах, хулгайлах, бусад хэлбэрээр эрх чөлөөг нь хасахыг хилэн хэмээн тодорхойлжээ. Харин манай улсад энэ төрлийн гэмт хэрэг гардагч сургуй алга болсон хүмүүсийн дийлэнх нь ихэнхдээ олддог учраас төдийлөн анхаарал хандуулдаггүй байна. Харин сүүлийн жилүүдэд хүн хулгайлах гэмт хэрэг нэмэгдэж байгаа нь санаа зовоож байгаа юм аа. Монгол улсын хувьд бол төр иргэний ийм алга болгосон тохиолдол сүүлийн 20 жилд бол байхгүй. 24 жилд бол за ийм тохиолдол хизээ байсан байж болох вэ гэх юм бол эхлэн мэдүүлдэг үеэр иймэрхүү тохиолдол гарсан байхайг бол үгүйсэхгүй. Тэгээд нөгөө хэлмэдүүлэлт холбоотой ажлын хэсэг дээр энэ төр олон тохиолдол гарах байгаа байх. Зүгээр гарсан байх магадлалтай гэдэг ганцхан тохиолдол нь бол нөгөө Францаас инхот гэдэг хүнийг хулгайлж авчрахтай холбоотой тэр тохиолдол байгаа. Ахтай бил биднес тэрэг бол алга болгосон гэж үзэхгүй ягаадгүй олж ирсэн. Тэгээд тэр нэг мэдээлэл нөр ил байсан учраас яг энэ конвенц дурдахцсан үйл ажиллагаа бол бас харах орох үгүй гэж хэлжээтэй. Тэгэхээр тухайлбал сүүлийн 20 жилийн хугацаанд 25 хүүхэд том хүн ор сургагүй алга болж өнөөдрийн хүртэл эдгээр хүмүүсийг хайсаар байгаа юм байна. Харин хүчээр алга болгох гэх нэр томьёо хэр зохимжтой талаар гişүүд байр сууриа илэрхийлсэн юм. Өөрөөр хэлбэл нэршил дээр орчуулгын алдаа байвал дахин сайжруулах хэрэгтэй гэж байна. Конвенцийн утгаараа ингэ бодох юм үнэхээр гайхалтай юм болж байна л дээ. Ялангуяа хүчээр алга болгохоос урьдсан сэргийлэг гэж юу ярьж байгаа юм дэж. Алга бол урьд шүү дээ. Тэгэхээр шалтгаан төр нэвэн хүн нэвэн бүлэглэн нэвэн дээрмжт нэвэн алга болсон санаатаа алсан гэдэг юм уу бачаасан гэдэг юм уу хулгайсан гэдэг юм уу тийм л юм тогтсон шүү дээ. Эргээд төмөөлөл сайт руу хэллээ. Одоогийн хийж байгаа хуулиндэ оруулах энд нэмэр болох ба хоёрдугаар төр өөрөө хариуцлах хүлээх гэдэг тусгайлан байх юм л юм руу хэрэгтэй гэж би ойлгоод байна л дээ. Энэ урчуулагч ирээсээ болохгүй байгаа байхгүй юм уу сайтаа. Одоо хин гар үсэг зурсан хин урчуулснуудад жижиг асуудал. Энийг нэг дотрын зүгээр ингээд энэ гар үсэг зурсан юм эргүүлээд үзэж яхад бол жишээ нь латин дугаар монгол дээр явж байгаа байхгүй юу? Наад зах юм. Ер нь манай улсад ор сургагүй алга болсон хүмүүсийн хэрэг орхигддөг байна. Ар гэрийнхэн нь араас нь уугүй явж чадвал хууль хяналтынхан энэ төрлийн гэмт хэрэгийг илрүүлдэг бол ихэвчлэн 14 хоног хайгаад олдох найдвар багасвал сургагүй алга болсон хүмүүс олдох найдвар багасдаг байна. Ямар ч байсан аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хурлаар дээр хуулийн төслийг дэмжсэн юм а. Тэвс мэдээ Ариун Туяа Ариун Болт мэдээллээ.